Монголчууд түүхийн туршид юуны төлөө ямар зарчим үнд зүйлийн төлөө төлөс ирсэн юм. Бидний монголчууд 1990 онд ямар нэгэн байгууллагын төлөө тэмцсэн байсан. Одоогийн бидний амьдралч нийгэм бидний хүсэж хүлээсэн нийгэм мөн үү? Бид ямар үзэл санаа онц философи нэгтгэв. Бидний чиглүүлэх улс төрийн үзэл баримт юу вэ? Өөрийн гэсэн ертөнцийг үзэх үзэлгүй, он философи, хувь хүн, нийгэм, ард түмэн, улс орон гэж үгүй. Хувь хүн насан туршдаа өөрийн баримтлах зарчим буюу ертөнцийг үзэх үзлээ төгөлдршүүлж, түүндээ итгэл үнэмшилтэй явдаг. Аливаа үндэстэн бүр өөрийн уламжлал, хэв маяг, хууль, ёс заншлыг шингээсэн менталитеттэй байдаг. Түүний нэгэн адил аливаа улс орон хөгжиж цэцгэлэхийн тулд тийм зүйлтгүүрнэ, тийм нийгмийг байгуулна гэсэн итгэл үнэмшилтэй хандах чигтэй байдаг. Нийгэм үзэл санааны хомсдолд орж болохгүй. Хэрвээ үзэл санааны хомсдолд орвол тухайн нийгэм хаос нийгэм болж хувирдаг. Монголчууд ерөөсөө анхны төр тус үүссэн цагаас ахуулаад одоо өөрийн гэсэн үзэл санаатай он философитой явж ирсэн юм аа. Тухайлах юм бол Монголын эртний улсуудын үед яаж хүчрэг одоо нэгдсэн Монгол улсыг байгуулах вэ? Яаж хүчрэг хаант улс байгуулах вэ гэдэг ийм үзэл санаа бол Монголын эртний улсуудын дунд бол хүчтэй зохилж байсан. Бид нар мэднэ шүү дээ. За их Монгол улсын үед бол монголчууд нэг хүний засаглалыг ардчилалтай амжилттай хослуулж байсан. Нэгж үзэл санаа, Чингис хааны бэлэг сургаал ийм улс төрийн үзэл санаа бол хүчтэй зохилж байсан. За улс төрийн ботролын үед ямар үзэл санаа зохилж байсан бэ? Улс төрийн ботролын үед бол монголчууд яаж их Монгол улсыг дахиж байгуулах вэ гэдэг үзэл санаа одоо зохилж байсан. За монголчууд манжийн иргэшээлд орсон үеуд бол ойлгомжтой. Монголчууд ерөөсөө тусгаар тогтнолын үзэл санаа, үндэсний аюулгүй байдлын үзэл санаа бол хүчтэй зохилж байсан. Бид нар амар санаа, Чингүнжав болон бусад одоо манжийг эсэргүүцэн тэмцсэн одоо ард түмний бослох тэмцлээс бид нар энийг бол маш тодорхой харж байна шүү дээ, тийм ээ? Харж байна. За 1911 онд монголчууд манжийн дарлаас салж тусгаар тогтносон богдхаант Монгол улсыг бол тунхаглан зарласан. За энэ үед одоо богдхаант Монгол улсын үед монголчуудын дунд дэвшилт ардчилсан үзэл санаа маш хүчтэй түгэнд илэрч байсан. Энэ дэвшилт ардсан үзэл санааг манлайлагчд нь Жамсрангийн цэвэн, Магсаржаа хурц, Солын данзан, Агдан бүгийн амар нарын одоо зүтгэлтнүүд, улс төрийн зүтгэлтнүүд бол байсан гэдгийг бид бүгд сайн мэднэ. За 1921 онд ардын хувьсгал ялаад 1924 онд монголчууд анхны үндсэн хуулиа баталсан. За ингээд монголчууд марксизм, ленинизмыг удирдлага болгосон социалист нийгэм байгуулах ийм замд эргэлт боцолтгүй орсон. Социализмыг яаж байгуулах вэ гэдэг ийм үзэл санаатай 70 жилийн турш бол явсан. За 1992 онд Монголд бол шинэ үндсэн хууль батлагдсан. За 92 оны шинэ үндсэн хуулиар бол бид капиталист хөгжлийн замыг бол сонгож авсан. Гэвч одоо бид капиталист нийгмээ байгуулж чадлагүй дунд нь гацчихсан байна. Монголчууд бид социалист нийгэмд амьдраад байна уу? Аль эсвэл капиталист нийгэмд амьдраад байна уу? За 1990-ад онд монголчууд бидний сонгож авсан зам бол социалист нийгмийн байгууламжаасаа татгалзаж капиталист нийгмийг байгуулахын зорилго тавьсан. За үүнтэй бол хүн бүхэн санал нэгддэг. Гэвч тэр сонгож авсан капиталист нийгмийнхаа онол, философи, зарчим, үнд зүйлүүдийг дутуу ойлгосноос болоод сая өнгөрсөн 30 жилийн хугацаанд дутуу хэрэгжүүлсэн учраас өнөөдөр бид капиталист ч биш, социалист ч биш, ийм эмх замбраагүй
хаос нийгмийг байгуулж чадах. Монголчууд бид ардчил гэх үгийг хэрэглэх маш дуртай. Бүх зүйлийг түүнд хамаатуулж ярьдаг. Тэгсэн мөртлөө капитализм гэдэг үгийг хэрэглэх дургу зарим үед бүр энэ үгнээс цэрвдэг нь энэ үг өөрөө хөрөнгө мөнгө, хөрөнгөтөн гэсэн утгыг агуулдагтай холбоотой. Бас социализмын 70 жилд энэ үгийг хамгийн муу муухай үг гэж ард түмэндээ ойлгуулж байсантай бас холбоотой. Ардчил гэдэг нь зөвхөн төрийг удирдах хэрэгт ард түмэн оролцох явдлыг л дэмждэг эртний гэрээг дүүсэн засаглалын хэлбэр. Тиймээс нийгмийн байгууламж бол биш. Харин капитализм нийгмийн байгууламж мөн бөгөөд ардчлалын тухай ойлголт нь капитализмын онол дотор багтах зөвхөн нэг тэгшэрхийн зарчим юм. Капитализмын цэвэр барууны үзэл бөгөөд дотроо ардчлал, үндсэн хууль, төрийн эрх мэдэл хуваарлах онол, хүний эрх чөлөө, хувийн өмч, тэгшэрх, шударга ёс, амьд капитал, мөнгөний онол, зах зээлийн харилцаа, хязгаарлагдмал төр, ардчлан сонгуул гэх мэт хүн төрөлхтний үнэт зүйлсийг өөртөө багтаасан хүний эрх чөлөөг дээд зэргээр хангадаг, түүнийг хөгжлийн тулгуур гэж үздэг нийгмийн байгууламж юм. Тэгэхээр бид өнгөрсөн 28 жилд ардчсан нийгмийг байгуулах биш, угтаа ардчсан төрөөр өдөрдөөсөн капиталист нийгмийг байгуулах ёстой байжээ. Капитализмыг илүү ултаас өөртөө ойлгохын тулд түүнийг социализмтай харьцуулах ёстой. Учир нь улс төрийн сэтгэлгээний түүхэнд хоорондоо хамгийн их сөргөлтөнд тэмцэлдсэн онол философууд бол капитализм ба социализм юм а. За социализм, капитализм хоёрын гол ялгааг хэлээч гэвэл онол философийн л ялгаа байна. Социализм гэдэг нь юу юм бэ гэхээр төр нь бүхнийг авдаг, төр нь бүхнийг өгдөг нийгэм. Харин капитализм гэдэг нь бол төр нь юу ч авахгүй, тэгсэн мөртлөө ард түмэндээ юу ч өгөхгүй. За ийм л онолын ялгаа байгаа. Ер нь одоо жишээ нь социализм бүхнийг авдаг мөртлөө социализм бүхнийг өгдөг гэдэг нь юу гэсэн үг юм бэ гэхээр нийгмийн бүхий баялагийг, үйлдвэрлэлийн машин техникийг, тэгэл газрыг, бүх капиталыг, өмч хөрөнгийг бүгдийг төр эзэмшиж хагаад тэгээд ард түмэндээ тэрнээс хувааж өгдөг ийм нийгмийн байгууламж. Ийм онол байна уу байна, ийм зарчим байна, философи байна, амьдрах арга барил байна, нийгмийн байгууламж байна. Эсрэг талд нь капитализм юу ч авахгүй, бас юу ч өгөхгүй гэж байгаа нь юу юм бэ гэхээр тэр байгалийн баялаг, газар, үйлдвэр, одоо уул уурхай, ашигт малтмал юу гэдэг энэ бүх өмч хөрөнгийг хувь хүнд өгөөд хувь хүмүүс тэр хөрөнгөө эргүүлээд амьдрдаг нийгэм учраас ард түмэндээ юу ч өгөх халамгүй болчихж байгаа байхгүй. Тэгэхээр капиталист нийгмийн баримжаанд тэр төр гэж нь цомхон хүчрэхэг чадварлаг нээлттэй нийгэмд үйлчлдэг юм жижигхэн төртэй байх боломжтой. Энийг л хэлж байгаа. Одоо харамсалтай нь манай өнөөдрийн нөхцөлд бол манай төр зэсэг юу гэж амлаад байна гэхээр ард түмнээс юу ч авахгүй. Тэгсэн мөртлөө бүхнийг ард түмэндээ өгнө гэдэг байгаа ч нь бол харин одоо жинхэнэ улаан популизм, улс төрийн хинээрхэл, авилгал, хулгай, дээрэм, хаос нийгэм гэсэн үг байхгүй. Тэгэхээр ийм хаос нийгэм одоо байх боломжтой юм уу гэхээр онлын хувьд огт боломжгүй. Харин өнөөдөр бидний байгуулад байгаа төр нь юу ч авахгүй. Гэхдээ бүхнийг өгнө гэж орилдоод байгаа нийгмийг хаос нийгэм гэдэг. Эмх замбараагүй байл гэсэн үг. Энэ нийгэм нь ядахтаа социализм шиг 70-80 жил доктортой оршин тогтох боломжгүй. Оршин тогтох онолын үндэс философи зарчим гээд юу ч байхгүй. Монгол улс энэ хоёр том эсрэг тэсрэг туйлын нэгээс нөгөөрөө шилжилт хийх гэж байгаад яг дунд нь гацчихлаа. Гацчих юу байх вэ? Улс төрчид гацаач гэсэн. Монголчууд бид капитализм ч биш, социализм ч биш, өнөөгийн эмх замбрааг хаос нийгмээ хурдан цэгцлэх ёстой. Гэрт ч биш, гадаач биш байгаа нэг мөр шийдэх ёстой. За ялангуяа социалист систем нуруу унахын өмнөх 50 жилд бол за нэг талд нь Америк нэгдсэн улс тэргүүтээ капиталист үзэл санаа. За нөгөө талд нь бол тухайн үеийн нэрээр
зөвлөлт социалист бүгд найрамд холбоот улс тэргүүтээ социалист үзэл санаа хоёр бол маш хүчтэй өрсөлдөж дэлхийн нийтийн улс гүрнийг бол үндсэнд нь хоёр лагерт хуваасан байдаг. А гэвч одоо шинэ зууны босгон дээр бол социалист үзэл санаа бол дээд итгэл үнэмшлээ алдаж үндсэндээ социализм бол нуруу улс. Социализмын хамгийн гамшигтай зүйл нь хүний эрх чөлөө өмчлөх эрхийг устгасан явдал юм. Хэрвээ сайн талаас нь авч үзье гэвэл тухайн нөхцөл байдал цаг үеэс нь харвал харийн дарангуйлал феодалын нийгэм хаан засаглаас салж байхад социалист дарангуйл нь бол хүлээн зөвшөөрөхөөс өөр аргагүй ийм зүйл байсан гэдэгтээ бол ард түмэн бол хинж маргалдахгүй байхаа. Монголчууд бид өөрсдийн амьдрал дээр туршин байж капитализм нь илүү юм байна. Эрх чөлөөтэй юм байна. Бүтээлчээр сэтгэж хөдөлмөрсныхаа хэрээр сайхан амьдарч болдгийм байна. Шудраг юм байна. Зөв юм байна гэдгийг ойлгож мэдэж авсан. Ленин машин зөвлөснөөр хөрөнгөтний нийгмийг алгасан гэж оруулах нь зүйтэй. Юу ярьж байгаа ч юм. Бүхэл бүтэн нийгмийг алгаснаа гэдэг чинь чиний тэр хормойгоо шуугаад дундгадыг харихтай адилхан огт биш. Өнөөдрийн хүртэл дэлхийн нэгж орн ямар ч нийгмийг алгасаагүй. Мэдэж ирж. Манай их шиг ажилчин үйлдвэрчингүй улс нийгэм журмыг яаж шууд байгуулах юм бэ? Ажилчин гэдэг чинь хөрөнгөт нийгмийн гүнд бүрэлдэж буй болдгийг. Аль эсвэл би буруу яриад байна уу? Манай их шиг баг буурай улс нийгмийн хөгжлийн бүхэл бүтэн үе шатыг алгасна гэдэг бол хоосон цэцэрлэг. Биелэгдэшгүй мөрөөдөл. Нөхөд минь эн чинь шат хадагсаж бүдэрч уннал гэсэн хэрэг. Тэгэхээр одоо бидний сонголт байхгүй. Социализм нин даруй халаач. Бүр үндсэн хуулийн хэмжээнд одоо халаач гэдэг ийм л шаардлага бидний өмнө тулгарсан байж байна. Монголчууд бол ухаалаг ард түмэн. Бид нэр социализмыг хинээс ч илүү байгуулж ирсэн. Хинээс ч илүү байгуул социализмын үр шимийг хинээс ч илүү авч чадсан. Одоо тэрэн шигэ энэ социализм одоо дууссан. Бид нар дуусгаагүй дэлхийн нийт орхисон юм чинь. Тэр социализм орхих. Одоо капитализмыг байгуулсан шиг байгууллаа. Капиталист нийгмийг байгуулахын тулд Монгол улс цоошин үндсэн хуультай болох ёстой. За бүгд найрамдах Монгол ард улсын үндсэн хуулийн тайлбар философи хэмээх бидний 5 нөхдийн хамтарч бичсэн энэ хөө бүтээл бол их онцлогтой юм бүтээл байгаа. Жишээ нь бол энэ бол иргэний эрх зүйг тайлбарсан бүтээл биш мэдээж тийм ээ. Захиргааны эрх зүйг тайлбарсан бүтээл биш. Энэ бол эрүүгийн эрх зүйг тайлбарсан бүтээл биш. Энэ бол үндсэн хуулийн одоо заалтуудыг тайлбарсан. Тэр дундаа одоо үндсэн хуульд байдаг институцүүдийг тийм үндсэн хуульчлахад яагаад одоо ийм байх ёстой юм бэ гэдгийг тайлбарснараа энэ ач холбогдолтой ийм одоо бүтээл болсон гэж бид нар үзэж байгаа. Мэдээж одоо өргөн олон том бол уншаад энэ талаар янз янзын дүгнэлт бол өгөх байх л та. Энэ одоо ингээд 92 оноос хойш 30-аад жилийн хугацаанд мөн л одоо энэ судлаачдын дунд, улс төрчдийн дунд, хуульчдын дунд, ард түмний дунд одоо бас л ийм маргаантай байсан сэдвүүдийн нэг байхгүй. Тэгэхээр энэ үндсэн хуулийн тайлбар бүгд найрамдах Монгол ард улсын үндсэн хуулийн тайлбар философи бүтээлээр энэ асуудлуудыг илүү одоо судалсан. Яг гэвэл энэ асуудлууд одоо энэ монголчуудын маргаантай байдаг байсан жишээлбэл энэ хоёр тархимын асуудал байна. Парламентын гүйцэтгэх эрх мэдлийг ерөнхийлөгчд хамааруулах асуудал. За нутгийн удирдлагын асуудал байна тийм ээ. За шүүх эрх мэдлийн шинжилгээний асуудал байна. За эдийн засгийн одоо шинжилгээ асуудлууд. Ийм одоо асуудлуудыг бол энэ бидний тайлбар философи бүтээлтэй одоо тодорхой хариулт өгөх гэж одоо оролцсон байна тийм. Хичээсэн. Сая 2019 оны 11 сарын 14-нд хийсэн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр төр засгийнхаа нуухыг авах гад нүдийн сохлоо хийцсэн байхгүй. Одоо бид нар буцаад ерөнхий сайдын дарангуйлалтаа унах гэж байна. Яг нөгөө чой болсонгой, цэдэн болгон ийм тэр социализмын дарангуйл нийгэм гэдэг рүү унсан тийм ухралт болсон учраас бид нар одоо нэг ийм цоошин үндсэн хуулийн загвар бичих шаардлага бид нар өөрсдөө авсан байхгүй. За 5 залуу нийлээд
Яагаад ингэж ийна гэхээр социалист байсан үндсэн хуулиа засахгүйгээр капиталист нийгэмд бишихгүй юм байна. Капитализм руу 2 3 алхаад буцаад социалист үндсэн хуулийн дээр татагдаж унаад байгаа байхгүй. Тэгээ тийм учраас юм капитализм гэдэг юм уу тэр нийгмийн байгуулалт нийцсэн тийм зарчмуудыг суулгасан тийм үндсэн хууль бичих шаардлагатай гэдэг. Тэг бичсэн. Бид нар бичгтээ хойд солонгосын үндсэн хуулийг орчуулж авчраа хавсралт байдлаар хийж байгаа. Өнөөдөр Монгол улс засаглалын хямралд орчихсон байгаа нь 1992 оны үндсэн хуулиас ихтэй. Учир нь манай 1992 оны үндсэн хууль нь социалист онол философи зарчимтай хэвээрээ байна. Ардчилсан гих тодтолтой үндсэн хууль маань онол зарчмын хувьд алдаатай байгааг батлахын тулд бид социалист дэглэмд үлдэж хоцорсон энэ дэлхийн 2 орны нэг болох бүгд найрамд ардчилсан Солонгос ард улсын үндсэн хуулийг орчуулж өөрийн орны үндсэн хуультай харьцуулсан юм. Судалгааны дүнгээр манай 2 орны үндсэн хууль зарчмын ялгаа бараг байхгүй байгаа нь нотлогдсон бөгөөд дарангуулагч дэглэмд байгаа гэх ардчилсан Солонгос улсын үндсэн хуулийн 253 заалтыг ардчилсан дэглэмд байгаа гэх Монгол улсын үндсэн хуулийн 270 заалттай харьцуулж үзэхэд ардчилсан Солонгос улсын үндсэн хуулийн бүх заалтын 91.8% буюу 208 заалт нь манай үндсэн хуультай яг ижил зарчимтай. Зөвхөн 23 заалт нь зөрчилдсөн, давхарцсан тоогоор 23 заалт нь манай хуулиас илүү сайн зарчим агуулсан заалтууд байна. Аливааг зөвхөн нэг талаас нь хараад байвал хэдэн ч янзаар харсан ялгаагүй гагцгүй тэр тал нь харагдаад идэг. Хэрэв манай үндсэн хууль нь капиталист үндсэн хуулиас шал өөр зарчимтай байвал бид гарцаагүй онол зарчмын хувьд алдаа гаргасан болж таахна. Ингээд өөрийн орны үндсэн хуулийн зарчмуудыг Америкийн нэгдсэн улсын үндсэн хуулийн заалт бүртээ харьцуулж судалсан юм. Капиталист нийгмийн байгууламжтай Америкийн нэгдсэн улсын үндсэн хуулийн 135 заалтын 25 заалт буюу 18.5% нь манай улсын үндсэн хуультай нэлээд төсөөтэй зарчим агуулсан байна. Харин 110 заалт буюу 81.5% нь эрс ялгаатай зарчим агуулсан байгаа нь биднийг социализмд байгаа гэдгийг гэрчилж байна. Аливаа улсын нийгмийн байгууллал үндсэн хуулиараа тодорхойлогддог. Тиймээс Монгол улсын үндсэн хууль нь социалист зарчимтай хэвээр байгаа болохоор монголчууд бид социалист нийгэмд амьдарсаар л байгаа гэж. Нийгэм дарангуулагч улс. Тэгээ манай харчлсан улс гэдэг. Тэгээд үндсэн хуулийн зарчмын төрийн байгууламжийн зарчмын хувьд бол бараг 100% шахуу ижлэхэн байна шүү дээ. Тэгээд энийг хавсралт болгоод ингээд бид нар нэг юм шинэ үндсэн хуулийн загвар бичих гэж зүтгэсэн юм байна. Төр цагийн хуралд та бүхэнд айлтгах нэгэн зүйл байна. Үндсэн хуулийг зохиох ажил эхэллээ. Хуулийг зохиохдоо ард олны чин хүслийг баримтална. Ард түмний зориг хүсэл бол эрхэм дээд хууль мөн.